Онцгой комисс эрүүл мэндийн яамны шийдвэрийн дагуу эмнэлгийн яаралтай тусламжүүлж илгээх авах шаардлагатай иргэдэд зориулж Ярмагдах хотын захиргааны шинэ байранд яаралтай тусламжийн төвийг байгуулсан. Дүрг эмнэлгүүдэд өгчл төрөгчийн бэсрэг үйлдвэрийг мөн ашиглалтад оруулах гэж байна. Залдуураар өвчилсэн иргэдэд үзүүлэх эмнэлгийн тусламжүүлжлэгэнд онцгой анхаарч ор дэлгсэн газруудад өгчл төрөгчийн ангамжийг нэмэгдүүлэх үүрэг өгдлөө. Мөн төвийн 6 дүүргийн нэгдсэн эмнэлэгт яаралтай тусламж үзүүлэх нөхцөлийг бүрдүүлж Хүчит төрөгчийн бага урын үйлдвэр байгуулах ажлыг даруй эхлэлхийг онцгой эдлийн ерөнхий газрын дарга Хушууч генерал Ариун Буян даалгалаа. Замун хан уул дүүргийн эрүүл мэндийн төвд ажиллаж дархлаажуулалтын явц гэрээр эмчлүүлж байгаа иргэдэд хэрхэн хяналт тавьж байгааг шалгасан юм. За дүүргийн дөрвөн байршилд явуулын амбулатор ажиллаж байна. 16-аас 17 насны 300 орчим хүүхэд вакцин таамагджээ. Эмнэлцийн шинж тэмдгээс нь хамаарч хүнд хөнгөө өвчсөн иргэдийг эренбилж эхэлснээр Хан уул дүүргийн эмнэлгийн ачаалал эрс буурсан талаар эрүүл мэндийн төвийн удирдлагууд танилцууллаа. Өрхөд батлагдсан тохиолдолч бай, танилцуулагч бай, дараагдж байгаа өмнө тарианыхаа хяналтыг дүүргийн удирдлагын эрүүл мэндийн төвийнхэн удирдлагууд та нар өөрсдөө сайн хийд. Хүмүүс судалж нэгтгэл шав. Гэвэл мэдхгүй газар дээр нь байгаа гал усны дунд нь байгаа та нар тоогоо мэдхгүй Бид нар одоо тэгээд тэнд асуудал шийдэж явж байгаа нь үр дүнгаар нэг зүйлээхэд үнэн шүү дээ. Та нарын цаг хүч хөдөлмөр бүгднгийн хүч хөдөлмөр цаг дээрээс нь цаана хүний цаг минут өдөр өнөخت амьд үлсэн амь нас эрүүл мэндийн асуудал бий. Тэгээд тэр тул тосхны эмнэлгээ яаралтай ашиглалтанд орох тэр хүч төрөгчийн одоо тэр юмнууд нь цуг муугууд нь хийгдэхэд асуудал гон байгаа шүү дээ. Хийгч байгаа. Тэгээ бүх орн өчлөгчтэй. Тэр нөгөө аж ахуй нэгж үйлсгээний байгууллагыг тавих хяналтаа маш сайн тоо. Алдраа Монголын дэглэмийн үрдүүлэх ажил бас октоор хөгдөж болохгүй. Анхааруулгыг сэрэмжүүлгээ сайн үг. Хүүхэд багчууд, хөхүүл ээжүүд, эгчүүд, эрсэлттэй хүмүүс гэр орносоо шаардлахгүй тохиолдолд үү гар гэдгийг сайн санал. Гэрээр батлагдсан тохиолдол дээр одоо хурц үйлчилдэг, эм тарэгийн төхөлдөг Тэр батлагчдад энэ тэрийгээр одоо урж гарч хоол хүнс юм дараага авч ийн гэд халдвар тараагаад яваад байхгүй байх тал дээр нь тавь хяналтаа дахиад сайн тавь. Энэ сул тавьж чинь бүх дөрвөлдөд. Нэг ч гэсэн иргэний амь насыг эрсдэлд оруулахгүй тулд яаралтай тусламж үйлчлэгийн хүрт хэмжээг нэмэгдүүлэхийг зорж байна. Амаргүй цаг үед ажиллаж байгаа эмч ажилчдын нөхцөл байдлыг ойлгож байгаа. Халдварын тохиолдол бүрийг эрт үед нь яаралтай эмчилж хүндрүүлэхгүй байх бүх талын зохион байгуулалтыг шат чадантай сайтар зохион байгуулж чадвал тархалт буурах бүрэн боломжтой гэж үзэж байна.